Хичээлээс эргэд төрийн бүх үйлчилгээг нэг цонхны нэг оператороос авдаг болно. Энэ ажлын хууль эрхтэн орчин бүрдсэн гэж албаныхан мэдээллээ. Төрийн үйлчилгээг цаг алдалгүй хүн суртлгүй хүргэх ажлын эхлэл ийхүү тавигдаж байна гэсэн үг. Хамгийн гол нь хувь хүний нууцыг чандлан сахиж, аюулгүй байдлыг хангах ажиллахаар бэлтгэлээ хангаж байна. Нэгцгийн үйлчилгээг нэвтрүүлнэ. За төрийн үйлчилгээг цахим болгож, үйлчилгээг түргэн шуурхай хүндрэлгүй хүргэх ажлууд эрчимтэй явж байна. За тухайлбал улсын хурлаас нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хууль, за хувийн мэдээллийн тухай хууль, за кибер аюулгүй байдлын тухай хууль зэрэг хуулийг баталсан. За энэ хуулийн хэрэгжилтүүд нь төрийн үйлчилгээг цахим болгоход эргэцүүлэн таатай орчныг бий олгож байгааг салбар хариуцсан сайд нь онцолж байна. За нөгөө талаас иргэдийн бүх мэдээлэл цахимчгийн хэрээр за хувийн мэдээллийн аюулгүй байдал чухалчлагдана. За тухайлбал кибер аюулгүй байдлын тухай хууль иргэдийн мэдээлэл алдагдах хаалтлаг зэргийг хамгаалах тодорхой эрхцүү орчинтай болсныг онцолж байна. 2021 он хүртэл 90 оноос хойш Монгол улс кибер аюулгүй байдлын хуульгүй байсан. Бүр тэр байдаг. Төрийн үйлчилгээг иргэддээ цахимаар явуулж гин гэж нэрлэж байсан мөртлөө төрийн цахим үйлчилгээний 90% нь хадгалж исэн үндэсний дата төв нийтийн мэдээллийн дэд бүтцэн хуульчлагдаг байсан. Засгийн газрын тогтоолоор байгуулагдсан улсын төсөвт үйлдвэрлэлийн газар дээр иргэдийнхээ бүх мэдээллийг хадгалж ирсэн. Гинт халдлагад өртлөө гэхэд хэн хариуцсан тодорхойгүй байсан. Тэгээ би бирүүгээл ингээ хийдэг байсан. Энэ чиний ажил, энэ миний ажил. Тэгвэл өнөөдөр 21 он кибер аюулгүй байдлын хуулийг анх удаа Монгол ус баталчихж байгаа. Тэгэхээр тогтолцоо бүрдэнэ гэдэг бол олон улстай харилцах боломж үүссэн. Гинт халдлага шуурхай хариу өгдөг бүтцийн системтэй болсон. Дээрэс нь төрийн мэдээллийг хадгалж байгаа тэр дата төвөө бид нар хуульчилж өгсөн. Дээрэс нь иргэдэд таньж байгаа дан гэдэг байгаагаас төрөлцсөн систем гэдгээр нь хуульчлаад өгсөн. За мөн төрийн байгууллагуудын хоорондын уялдаа холбоо муугаас болж иргэд төрийн байгууллагуудын хооронд бичиг цаас барьж гүйх явдал их байдаг. За энэ байдлыг иргэчлээс гар цахим хөгжил харилцаа холбооны яам ажиллаж байна. За тухайлбал иргэн та төрийн нэг цэгийн үйлчлэгэн дээр очиод зөвхөн нэг цонхон дээрээс төрийн бүх үйлчлэгийг авдаг болох нэ. За энэ ажлыг эх оны 1-р сарын 1-ээс эхлүүлэхээр төлөвлөжээ. Бүх төрийн байгууллагууд тэр сервисээсээ мэдээлэл татаж иргэдэд үйлчлэгийг үзүүлээд байгаа мөртлөө хоорондоо солилцож чадахгүйсэн. Тэгэхээр хоорондоо солилцож чадна гэдэг бол операторын гол юм. Оператор гэдэг бол банкны үйлчлэгэн дээр очлоо гэхэд тухайн банкны тейлер бол банкны бүх үйлчлэгийг үзүүлдэг шүү дээ. Нэг дугаар аваад гэтэл нэг цэгээр бүртгэл дээр очно, татвар дээр очно, гайл дээр очно, ингээ өдөржөө явуулдаг. Энэ бол нэг цэг биш. Нэг дээвэр дор олон цэг. Тэгэхээр үүнийг бид нэр операторын горимшулжуулахын тулд технологийн шийдлүүдийг гаргах ёстой гэд өнгөрсөн хугацаанд ажиллалаа. Тэгэхээр бид нар салбар дундын уялдаа хангах асуудлыг шийдвэрлэж чадчихж байгаа учраас төрийн үйлчилгээ хүнд сурталгүй нэг цэг дээр төрийн бүх үйлчилгээ үзүүлдэг болно. Энэ бол цахим хөгжил харилцаа холбооны яам байгуулагдсны одоо хамгийн том одоо дэвшил юм а гэж харж. За 2023 оны тухай төрийн үйлчилгээ цахим шилжсэн жил байх болно гэж салбарын яам үзэж байна. За энэ чиглэлээрч салбарын яам тодорхой ажлуудыг хийж эхэлжээ.